гэнэн гэнэн бодлоо дагуулсаар гэнэхэн багийн дурсан жа санахдаар хайлгж туулах амьдралын угчаанд хамгийн түрүүнд найзыгаал зорх юм аа. Өрөлийг чилж өрийг нумар тах өрн мэгн мэнэл найца их шиг хонгор хон айлгууд өөтэй эгээл өдрүүдийн хамтдаа туулахдаар эргэх цагийн гэрэл түүлсэн анд минь цалин цалин урсгал үерлүүлж чамнаж явсан омгодон үерхээс аузэж нэрг ухаарди амин зүрхэндээ дэдлсэн анд минь өрөлийг чилж өрийг нумар тах өрн мэгн мэнэл найца их шиг хонгор хон айлгууд эгээл өдрүүдийн хамтдаа туулахдаар эргэх цагийг гэрэл түүлсэн анд минь гэрэл түүлсэн анд минь.